Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, цагдаагийн ерөнхий газар, мэргэжлийн хяналтын ерөнхий газар хамтран үзүүлж байна. Байна уу? Байна уу? За, дайжгүй өшөө. Дайжгүй, дайжгүй. Сая л ирж шүү дээ. Өчигдөр юу болоод байсан бэ? Сайн санахгүй шүү дээ. Маань бас сайн санадаггүй. Тэ нэлээд муудсан биш. Сая маа чинь сургууль дээр дөнгөж ирээ л гэж байна. Чи зэрэг. Аа, маань ингээ удахгүй очлоо доо. За, эхний бар шамаа чөлөөтэй хэлсэн шүү. За. За, маань ингээ очлоо. Чи хайччваа. Шөнөжингөө утасдаад буцаахгүй. Сургууль дээрээс юм ааш. Тэрнийгээ тэгээ хэлж ярихаж яадгийн. Харгалуу болчих юм. Яачдах юм бол шөнөжингөө санаа зовоод унтаж чадсангүй. За, таалгана. Амраа гэрээ. Амраа гэрээ. Сайн байна уу та? Эргэн анх хоёр гэж байдгүй. Би энэ яасан бол? Сайн байцгаана уу? Сайн, сайн. Чи юу болоод байна? Таныг бүлэглэнд анхаарч хүний биед хүнд гэмтэл санаатайгаар учруулсан хэрэгт түр саатуулж. Чи чинь юу болоод ийм хэрэгт орчвоо? Үгүй, чи урд чинь сургууль дээр байсан гэж надад хэлээ биз дээ. Миний хөө. За, давалгаа. Яваарай. Ээ, за. Ажилдаа. Билвэ? Миний болчихсон байна гэж. Зүгээр гоё шүү дээ өнөөдөр. Зүгээр сайн идэх үү? Гоё шаа. Өө, зам аваа харцгаалта. Чи миний ах юм уу? Зүгээр юм. Чи миний ах юм уу? Өө, яха болчихоо. Асан шоо, цаана. Амдуур. 빨리 없어. 2017 оны байдлаар Монгол улсад нийт 32,259 гэмт хэрэг бүртгэгдсэний 5477 нь архитан согтуурсны улмаас үйлдэгджээ. Нийслэл хотын хэмжээнд эрүүлжүүлэх байранд саатуулагдсан нийт иргэдээс 6117-оос 20 хүртэлх насны залуучууд байна. Үүнээс 21 хүртэлх насны 433 залуу архитан согтуурсан үедээ гэмт хэрэг үйлдэн шалгагдсан бол 511 залуу архитан согтуурсны улмаас эрүүл мэнд эд хөрөнгөөрөө хохирч харин 25 залуу харамсалтайгаар амь насаа алджээ. Архинаас болж бидний зарим нь эмнэлгийн хаалга, зарим нь шоронгийн хаалгыг татаж, харин зарим нь алтан амиа алдсаар байх уу? 21 нас хүрээгүй хүнд согтууруулах ундаа худалдах үйлчлэхийг хориглоно.